За сайн байцгаана уу Флор сургуулийн боловсролын багш галццэг. Би бүтээлч уншлага туршлагаасаа хуваалцъя. За бүтээлч уншлагын хүрээнд бол дараах 5 ажлуудыг зохион байгуулсан байна. За энэ дүнд бол өглөөний уншлага, Монгол хэлний сарын аяны хүрээнд зохион байгуулагдсан ажлууд, мөн урлагт уншлага, гэр номын сан, миний амжилт гэсэн 5 ажлыг зохион байгуулсан. Нэгдүгээр ангийн сурагчдаар бол урлагт уншлагыг зохион байгуулсан. Үүнд бол сурагч өөрөө гэртээ амарч явах хугацаанд үлгэрээ уншиж, бичлэгийн групптэй оруулж, дараагийн хүүхдэд урих юм замаар сурагчдыг итгэжүүлэх ажлыг бол зохион байгуулж ирсэн. Үүний үр дүнд сурагчид маань ойлгож унших чадварт нь бол нэлээд дахиж гарч ирсэн ажиглагцсан. За мөн сурагч бүр гэртээ унших орчин бүрдүүлснээр номын сантай болж төрөл бүрийн ном цуглуулж, номон дурлах, улмаар номын шимтэн унших, ойлгосноо тэмдэглэж авах гэх мэт давуу талууд бол ажиглагдаж байсан. За өглөөний уншлагын аяныг бол бас ангита 3 дугаар анги дээр зохион байгуулсан. За үүнийг бол өглөө 10-аас 15 минут ном уншиж хэвссэн. За энэ үүгээрээ бол одоо уншсан үлгэр зохиолоо ярих, тэмдэглэх, хөтлөх. За үүн дээрээ бол бас уншсан зохиолоосоо дүрийн тоглолт, хуран хүүхэлдэр дүрийн тоглолт хийх гэх мэт ажлуудыг зохион байгуулж ирсэн. За энэ бол одоо зорилго нь бол сурагчдын унших чадварыг хөгжүүлэх, мөн ном унших тур сонирхолтой болгох зорилготой байсан. За энэ ажлын хүрээнд бол ном уншиж бол хэвссэн. Мөн номоо хоорондоо солилцож уншдаг болсон. Уншсан номынхаа утгыг бол ярилцдаг. За мөн сурагчдын унших чадвар хөгжихөөс гадна бол ном унших тур сонирхолтой болж ярих чадварт бол олон зохиож найруулах чадварт бол ахис гарч ирсэн. За Монгол хэлний сарын аяны хүрээнд за эдгээр ажлууд бол бас номын онтой холбоотойгоор зохион байгуулагдаж байсан. Үсгэлийн хаад, минутын уншлага, уран жиргээ гэх мэт уралдаан тэмцээний зохион байгуулагдаж, дөрвийн анги маань бол тэргүүн байрыг эзлэж байсан. За энэний үр дүнд бол журамлах зүгийг алдаагүй унших, бичих, за уншлагын хурдыг нь мөн ахиулах, тогтмол минутын уншлага хийж хурдыг бол ахиулж байсан. Мөн уран унших өөрийгөө илэрхийлэх чадварт ахиц гарснаар 13 сурагч уран жиргээ наадамд оролцож эхний байруудыг эзэлсэн байгаа. За Монгол хэлний сарын аяны хүрээнд мөн дараах ажлыг зохион байгуулж ирсэн. Үүндээ бол мөн минутаар унших, уншлагын авраг ангийг тодруулахад бас хүүхэд бүрийн тухай амжилтуудыг бас урамшуулж өгч байсан. За англи хэлний сарын аяны хүрээнд бол бас мөн англиар ном унших, тэмдэглэх, хөтлөх, за мөн уншсан номын тэмдэглэл үзэсгэлэн гаргах гэх мэт ажлуудыг бас хийж байсан. За уншдаг хүүхэд хөгждөгөө гэдэг үйл ажиллагааг бас зохион байгуулж ирсэн. За энд бол ном унших ач тусын талаар ойлголт өгч, яриа тавилах юм өөрсдийн гараараас номын хавчуургыг хийж хэрэглэж ашиглахаас гадна бас номын тэмдэглэлийг бол зураг дэлбэрт болон за өөрийн бодлоо бичих, тэмдэглэх замаар хийж хэвссэн байгаа. За энэ номын үйл ажиллагаанд хийсэн за сурагчдын маань тэмдэглэл, зургаар хүртэл илэрхийлэх тийм за үйл явцад харагдаж байна. Ингээ анхаарал хандуулсанд баярлалаа.